Нэвтрүүлгийн хамтран ажиллагч премиум зочид буудал. Боловсрол сувг телевизээр Ялт ток шоу нэвтрүүлгийг танд хүргэж гэж байна. Нэвтрүүлгээрээ бид Монголын спортын сор осон тамирчдыг оролцуулдаг юм. Ардын өвсгөлийн 92 жилийн үндэснийх баяр наадмаар 10 даван Монгол улсын авраг цолонд хүрсэн Увс аймгийн баруун турун сумын хараад авраг нэвтрүүлгийн маань ээлж зочноор оролцсон юм а. Аврагын хойлоо ярилцлага үндэсний бүх гэдэг спорт уу эсвэл үндэсний соёл уу гэдгээс эхлэх нь зүйтэй баг. Таны бодлоор. За баярлалаа. За өнөөдрийн үндэсний бүхийн хөгжил энэ төвшин бол одоо мэрэгжлийн төвшөнд бол ирсэн байна. Өнөөдөр хүүхний бэлтгэл өнөөдөр бус спорттой нэлгдэхэрэг болсон. Өнөөдөр үндэсний бүхээр хичээлж байгаа залуучдын тоо хичээл мэрэгжлийн одоо дивжээ одоо хөлөөпүүд энэ сургуулиудын тооноос хамааралтай одоо маш олон газрууд үндэсний үхээр даганч хичээлдэг болсон. Дээрээс нь одоо бас энэ нутаг орныхан маань одоо бүх бүхөө сайхан дэмждэг болсон учраас хөөхөн бас одоо бэлтгэл сургуультай сайхан гэж амжилт гарах бол одоо бас нэг амьдралын бас нэгэн хэсэг бас зорилго бас биелэх учраас бас энэ үндэ шамдаад одоо бас маш их өндөр төвчний бэлтгэлүүд хийдэг болсон. Бас одоо үндэсний соёл гэдэг талаар нь одоо манай бүхий холбоо ч юм уу тийм энэ талаараа бол одоо барьж байх гээд байдаг. Одоо тэгсэн гэрнээ одоо үндэсний бүхий өнөөдрийн байгаа хөгжлийн төвшин бол одоо мэрэгжлийн төвшөнд яг харахгүй хөгжөөд ирцэн байгаа. Маш их судалгаа явуулж байна. Биенийхээ хүчийг яаж авч цоцох уу, яаж нэмэх үү, яаж хурд нэмэх үү, одоо ямар одоо бүх барилд нэг гэдэгч одоо тэр шигээр л одоо баг пицхи хүл явж байгаа шүү дээ. Тэр хүний хөндийн төвөг хаашаа эргүүлэх үү, яаж алдуулах үү? Тэгээ энэ болгоныг одоо бодч чад сэтгэж чадж байгаа хүмүүс нь амжилт гаргаж байгаа. Их Монгол улс байгуулагдсны 805 ардын хувьсгалын эр тусгаар тогтнолоо сэргээсний 100 жилгээд тэгшөө давхцсан үндэсний их баяр наадмын хүчит 1024 бүхийн барилдаанд Ус аймгийн баруун турун сумын хараад хилчин спорт хорооны бүх Сүбаатрийн Монхбат 10 даван төрүүлж Монгол улсын авраг боллоо. Одоогоос 5 жилийн өмнө залуу авраг Монхбат энхүү Монгол улсын 47-р Ардын хувьсгал ялснаас хойш 20-р авраг болж байла. Тэр жилдээ улсын харцаг цолтой барилдсан тэрээр улсын начин Бат Эрдэнэр 9 даван Монгол улсын арслан цолны болцлыг хангаж улсын арслан эрхэн баяраар 10 давж төрүүлэн нэг өдөрт Монголын үндэсний бүхийн дээд том хоёр цолонд зэрэг хүрсэн цөөн хідэн аврагын нэг билээ. Мөнхөт авраг сумын цолноос эхлэн аймаг, цэрэг, улс гээд үндэсний бүхийн бүхэл зиндаг алгасэлгүй цолонд хүрсэн гэдгийг энд тодтогдох зүйтэй. Тууштай хөдөлмөр Хичээл зүтгэлийн хүчээр Мөнхбат 2009, 2010, 2011 гээд 3 жилийн дотор Цэргийн арслан, Монгол улсын начин, харцаг, арслан, авраг гэсэн 5 том цолонд хүрч чадсан юм. Таныг цэрэн бузар гарттай адилхан барилтантай гэж хүмүүс ярьдаг гэсэн. Та өөрөө ч гэсэн өрөндөстэй тал бий гэж хэлсэн байлаа. Яг юугаар адилхан юм таарын барилтаа? Одоо мэхний хийсүүд их адилхан байдаг болов. Би бас тэр хүнийг бас 6 залуу заа ингээд гарч ирж барилдсах үед бас тэр хүнийг бас их хардаг байлаа, дэмждэг байлаа. Бас өөрийнх нь гаргаж байгаа бие биелдэр тэ бүх юм нь одоо тийм надад их таалагддаг байсан. Одоо тэр бусдаас арай илүү одоо миний хувьд одоо их таалагддаг байсан. Тэгээ би тэр хүн шиг одоо бас бүх болох юмсан тэр хүн шиг мэх хийж сурах юмсан гэж одоо миний хийдэг мэхнүүд биеийн одоо гаргаж байгаа хүчний харьцаа бүртлээ ерөнхийдөө өөрлцөө байсан. Өөрлцөө.
тэрхүү байгаас одоо дэмждэг төрөө нь бас тэр хүнийг харддаг бас учраас бас миний тийм бас адилхан болс хөгжсөн болов гэж боддог шүү дээ. Ихэнх бөхчүүд ихэнх одоо тамирч дандаа нэг талаараа бас юм хийж сурсан байдаг. Би одоо яагаад ч юм одоо багаасаа энэ биеийг одоо бүрэн гүйц ашиглана гэдэг тийм зорилготой хүнтэй бол хуудаж ирж барилддаг. Тэгэхээр хөнгөн шуурхаа хордон жолгон барилддаг. Надаар хэлэлцдэгөө бөх сонгогч Монголын ард хүмүүс мэдж байгаа. Тэгэхээр хордон барилдантай. Тэгээд одоо эд гарч ирж байгаа үедээ бол бас маш хурдтай гэж барилддаг. Бас хөлийн хурдтай. Хоёр талдаа явж суудаж хотгодог, босгодог, хараачдаг юм хурдтай, юм их хөттэй. Тэгээд одоо сүүлийн үед битэрийн бас жоохон зөрилдөд багш битэрийн хувьд тамирч хоёрын хувьд зөрилдж байгаа юм бол бас чи хурдны барилдааны гарахгүй байна. Мас нэмлээ. Зорлогч барилдах гэдэг нь. Стэн дээрээ бас битэр бас ярилцж тагтгийн юм боловсруулж одоо бэлтгэх сургуулийг хийж байгаа. Ганбат Арслан хүмүүс их чухалтай бүх гэдэг. Та Ганбат Арслантай их хоёр харилцаа, ахトゥугийн харилцаатай гэсэн. Тэгэхээр танд их заац сурга зүйлдэг болов ер нь тоорийн харилцаа ямар байдаг вэ? Мэдээж битэр одоо нэг сумын хоёр бүх. Намаг одоо бүхий спортод баг одоо орж эхлэх байхад манай Ганбах одоо бүх болцсон. Ганбахын барилдааны үүсэх гал өөр өдр эрт төлөө мөлөг оруулаад арай дугаар Ганбахын барилдааны сонсгол хөөхт байхад гүйдэг байлаа. Намаг одоо 10 жилийн сурагч байхад одоо Улаанбаатарт одоо нэлээд шуугладаг болцсон. Нэлээд одоо том бүх болцсон байлаа. Тэгээ би анх одоо Сумаас аваад Ганбат Арслан дээр ирж одоо бэлтгэлж эхэлжсэн. Дагаж. Тэгэд энэ хүнээс сурсан юм бол зөндөө их байгаа мэдээж. Одоо эхэлж хотод орж яваад хотын зүг хаана байхыг мэдэхгүй. Одоо Ганбат Арслан гэдэг очивол баг лифт гэдэг юм сууж үзлээ. Ганбат Арслангийн лифтэн сууж үзсэн. Тэгээд тэр бүх болох тэр бүхийг харж байгаа тэр хүмүүсийн Ганбат Арслан тэр үед одоо заан байсан. Амбар зааны цүнхийг барайл ингээл явж хат Ганбатсаа явж гэн Ганбатсаа явж гэн ингээл хүмүүс юмлдэл ингээл ар тосрд би араас нь явж байгаа би ингээл тэр хүнтэй хамт явж байгаа учраас одоо надад тийм кайфтай бахархалтай араас нь одоо чэйж өргсөн байдалтай одоо ингээл тэгж явдаг байсан. Тэгэндээс одоо тэр том бүх болох мэдээж өнөөдрийн намайг энэ бэлтгэлд энэ амжилтанд хүрэх тус тэр хүний нөлөө маш их байгаа. Ур жил нь одоо 10 онд бас манай ахгүй Ганбат Арслан дөрүүлж арслан зал авсан байсан. Дагийг дараа жилийн наадамд нь одоо би дөрүүлж байсан. Тэгээд одоо тэр хүнтэй хамт бэлтгэл хийжсэн нь одоо ачгав яа. Тэр хүнтэй одоо хамт суралцж байгаа нь ачгав яагаар бас төрийн наадамд дөрүүлж болох юм байна гэдэг тэр эрмэлзлийг төрж итгэл авч бас хасаа авч улсын наадамд дөрүүлсэн болов гэж боддог шүү дээ. Мөнгө даврагыг хүүхд өсөр үеийн барилдаанаас нь эхлээд барилдаж явах юм бий мэдэн тэгээд Улаанбаатар хотод одоо тийс одоогийнх нь шүтээст одоо бас оюутан болж орж ирсэн. Батлагамбал их сургуулийг бас авч Батлагамбал сургууль дээрээс шүтээсээр шилжээд тэндээсээ би бас бүхий сургуульд оруулъя. Тэгээд ерөнхийдөө бүх болох юм чинь бүхийнхээ сургуульд бие даамныхаа чиглэлээр жоохон төлөвлөх нь явсан дээр байх гээд зөвөтрах зөвлөд тэгээд манай Шонгор Олимпийн тэмцээнд сургууль бас 2 дугаар хүрснээс гарч ирж. Тэгээ битүүр бас бэлтгэл сургуультай хамт хийж би бас өсвөр залуучуудад эхэлж барилж яхад заавар зөвлөгөө өгөөд ингээд явж ирсэн нутгийн хоёр бүх байгаамаа. Тэгээд одоо мөс намраас хойш би овснор бүхий алын дасгалжуулагчийг авч ажиллачээ. Тэгээд энэ жил бас мөнгө даврах маань бэлтгэлтэй байсан. Бас намар бас жижиг гэн мис заслээ юм аюу хийлгэсэн. Тэгээд одоо цагаан сараас барилдж байгаа хөлөө нэг жоох юм болоход одоо бэлтгэл сургуулаа сайн хийгээд наадмтаа бэлтээд ингээд явж байна. Цагаан сарын барилдаан. Цагаан сарын барилдаан бүхчүүд үнэн хүчийг үздэг. Цагаан сарын барилдаан наадмаас тутахааргүй сонирхолтой үзүүштэй төрүүлсэн бүх нь одоо наадмын төрүүлсэн дайны хэмжээний хүндлийг ард олноос авдаг шүү дээ. Юу вэ гэхээр ингэж суухдаа нэхэр цол олгодоггүй учраас тэнд яг цэвэр шудраг барилдаа явагдаад байдаг учраас хүмүүс зуртай байт юм болов. Миний хувьд бол ихэнх барилдаа бол шудраг болдог гэж боддог.
одоо нэг улсын наадамд одоо найраа начны найраа одоо 5-ын таван дээр нэг хэсэг хүмүүс одоо нутгийнхаа дүүг дэмжих юм уу тий? Янзын байдал дээрээс одоо үүсдэг. Улсын наадын одоо бус таванууд одоо бол бүгд өннөөсөө болдог. Тэгээд одоо цагаан сарын барилдаа нэг хүмүүс ингээд сонсож байгаа найраагүй сайхан барилдаа нэтрээ гэл. Цагаан сарын үед бас жилийнхээ өнгийг тодорхойлж байгаа тий? Монголын бас хамгийн том баяр тий? Одоо аврын одоо малчтын энэ том баяраараа бас одоо сайн барилдаж одоо Монгол бүх хүн одоо та бүгдээрээ л хэ ямар бодож сайн сайхан зүйлүүд бодож өгдөг. Тийм учраас одоо энэ сайн барилдсан бүх мэдээж одоо тэр сайхан жилийг өгдөг. Одоо ямар л ундаа бүх юмаас эргэдэг учраас тиймд одоо бүгдээрээ сайн барилдах хичээдэг. Тийм ер нь одоо манай аврагд бүгдээрээ сайхан жуддахтай юм өгчөө. Тэгээд тэр дундаа бас манай мөнх аврагын тухай ярих юм бол мөнх аврагын бас залуу хүний өнийхөө хувьд авраг өнийхөө хувьд ер нь их сайн жуддагтай. Энэ жуддагтай байх гэдэг нь шудраг юм болоод байна. Шудраг байх гэдэг нь жудаг ясс юм болоод байна. Тэгэхээр бас мөнх тавргыгаа бас их шудраг тийм жуддагтай бүх юм л уу гэдэг талаас нь харж бас хөнгөлж явдаг да. За манай мөнх бол бас бид нар бас үйд ингээ нөгөө үйд бас харилцаж байгаа. Бид ч одоо оргилж 2003 оноос эхлээл үндэсний хүн залуу шүтэн улсын аврагаар барилдаж эхэлсэн. Одоо хурд байрлаж байгаа. Манай мөнх хот бол бас хов хүмүүсээ бас их дайжгүй. Тийм үнтэй бас харьцаа сайтай их тийм зөв гэж ойлгож явдаг би. Мөний хавд. Бүх хүний одоо жудаг бол авраг хүнд байлгүй яах вэ? Тийм жудагтай гэж бодож байна. Аймгийн цолтой багта аврагуудын нэмжт барилдаан цөмийн газар аврагыг хайж исэн гэсэн. Тэгээд мэдээж аймгийн цолтой аврагыг хайхад бас их сэтгэл хөдлөж исэн баг аврах гэсэн дараа нэх гой зүйл хэлж исэн гэж хэлсэн. Тэгээ мэдээж бас том цолтой бүх анхудаа айсан. Тэгээ бас том цол мөрөөддөг боддог байсан. Гэхдээ бас өмнө газар аврахдаа ягаад ч юм одоо бас сайхан барилдаа. Тэр жил бас яг 3 наадмын жилийн наадмын төрөв цуулаад одоо нэг өдөр хайсан. Тэр үндэ бас одоо бас том хөв тохиол юм болов гэж боддог шүү дээ. Тэр сумын хоцор авраг дараад нэг бас хүмүүст ярьж ирсэн байсан. Би бас одоо ийм одоо нэг би одоо тэр үедээ бас турхаа жирэмслэг тийм хөө байсан. Бас ийм дийлэх гохтой бас үнэхээр муудсан юм байна. Бөлийг одоо бараг зодогтай альцсан чи эн чи одоо дараагийн авраг байсан шүү дээ. Арай л их зодогтай альцчих гээ наригжсэн гэсэн. Том цолон төртлөө маш их идэвхтэй барилддаг. Одоо заалын барилдаа нэг өнчгөө за бэлтгийн сургалтад тогтмолгээ. Том цолон төргээ төрхээр барилдаанд орохын цөөрөөд багш. Энэ юутай холбоотой байд юм бол цолны ирэм бай харуулж байгаа тэр зэрэг юм бол эсвэл том цолтой бүчүүдийн барилдах барилдаан эсвэл цөөхөн байна уу? Наа тэгэл янз янзын шилтгэн бол байна л да. Одоо өнөөдөр манай үндэсний бүхний холбоо ч юм уу биднийсээ одоо шаардаад заавал ч ийм барилдаанд барилдах ёстой ч гэдэг юм тий. Одоо ингэж тэгдэг юм байхгүй. Нэгд одоо бас нэг бэлтгэлийн сургалтынхаа ямыг харьцаж барилдаж байна. Хоёрт одоо бас одоо энэ том цолтой бүхчүүд бас одоо сайн бэлтгэл хийж барилдах бол өнөөдөр бас энэ мэржлийн төвшөнд хүрсэн спорт тий. Өнөөдөр нэг хоёрын давааны хөвгтөл бас хэцүү байдаг шүү дээ. Хинч мэдэхгүй нэг сумын адилхан бэлтгэл хийдсэн, адилхан бяртаа болцсон, адил гаргадаг гэдэгт болцсон. Тэгэ баг цолтой залуу. Тэгэ нөгөөх чи одоо аврах хүнтэй ч юм ингээ барилдад унахад тэр хүнд одоо алтах зүйл байхгүй. Тийм учраас бас манай энэ том цолтой бүхчүүд бас бэлтгэл сургалтаа чамбааруулж ээж барилддаг. Одоо сүүлийн үеийн дэлхийн хөгжиж байгаа бас спортууд ихэнх нь одоо тамирчид ийм бэлтгэл хийдэг байгаа. Одоо энэ дугуй өргөх, дугуй өргөх, ил татах. Миний одоо бас улсын сул авсан өнөөдрийн бас бэлтгэлийн хамгийн гол юм бол энэ илсний бэлтгэлийг гол хүчнийхээ бэлтгэлийг болгож хийдэг. Яг бэлтгэлдээ орж ирэхдээ яг өөрөө бүрэн дэйчилдэг. Одоо яг өөртөө байгаа бүхэл одоо хүчээ яг бэлтгэлдээ гаргачаад гарддаг. Бас нэг мэрэгжлийн төвшөнд бас арай хөрөөгөө байсан утгач нь бас нэг тэр олон төрүүлэх тий дараал төрүүлэх хүмүүс өнөөдөр одоо хинч төрүүлэхд одоо бас байг гэхгүй болчихлоо шүү дээ. Одоо шин шин залуучууд баг аймаг арслан залуу хөртөл төрийн наадмынчууд төрүүлэл гараад ирлээ. Тий яг хүмүүхэд надаас одоо гурварах тэгээд би 2006 7 оны үед л хоор надаас 2 гурварах тэгэл Батур шигэрцэг хүмүүхэд аврагд надаас ах байсан. Тэгээд надаас арай илүү барилддаг байсан. Тэгэл эдгэртээ энэ дэнзэж барилдахын тийм одоо хүсэлтэйгээр нэг одоо бас бүхэд бас дуртай болж байгаа. Тэгээ энэ ах нарыгаа хайхын төлөө тий. Тэгээ ингэж бэлтгэлээ хийгээл эдгэр шиг болох юмсан гэл араас нь одоо бүрэн төгс. Бид тэгээл
одоо бас хаанаас нь хөөж барилдаж өгтэй тэгжэл одоо эдний зэрэгтэй бас ахин энийх нь амжилтаа сахисан болов гэж бодод. За хоёул хэсэг хугацаанд залбай. Ялт ток шоу нэвтрүүлгийг үргэлжлүүлж байна. Нэвтрүүлгийн маань энэ удаагийн зочноор Монгол улсын авраг Мөнхбат оролцож байгаа. 2010-11 онд та дарааллаад аригчаа гартаа барилдсан. 10 онд аригчаа гар таныг амлаж авсан. 11 онд харин дахиад амлаж авсан мэдээж өмнөх наадамд хайцсан байсан болохоор энэ удаа ч гэсэн аргалчий гэж бодсон баг. Тэр барилдааныхаа талаар эргээд дурсаач. Монгол улсын харцагс бол авчаад маш их сэтгэл хөөрч баяжч одоо нэг Монгол улсын нацин гэдэг зүйл бүр батлаа дээр нь цол авчлаа гэдэг. Тэгээд аргичаа гард 7-ын даваанд тэр жил тунсан. Тэгээд тэр наадамд өвдөгч ороодсон. Тэгээд дараа жилийн наадмаар намайг амлаж авсан. Тэ бас 2-3 хүнээс амлаж авсан баг. Тэгээд би тэр бас айхан барилдаа тэр жил бас миний янз янз юм хэлээ байсан юм. Даваад бас тэр хүнээг давж бас цонцолны босох даваад амж. Мос дараалан одоо аргичаа гар дээр давж одоо дараалан Монгол улсын 3 том соолыг бас жил дараалж авч ирсэн том төвхөс энэ тогтоож ирсэн. За мордлоо дагмуудад хөмөрлөө улсын ярцаг Монголд улсын зан аригч 2-ын барилтаа. Аваа нхашаад мордлоо. Оусангийн баруун тронс Мариат Монгол улс төлөвлөгч өөр хачин гэдэг юм бөх Монгол улсын ярцаг Монголд улсын зан аригчаагаар долоодовж Монгол улсын зан цолны улсыг хүртлээ. За сүүлийн 3 жилийн баяр наадмаар гурууланд нь цолоо анхиууллаа. За энэ бол үнэхээр гайхамшигтай амжилтыг үзүүлж байна. Улсын ардс Монхбат 10 онд Мөнхбат маань харцсан цолоо 7-ын даваанаар тунж өрлөж над унжижсэн. Хойтон жил нь би 7-ын даваанд 1024 бүхээс бас нэлээ олон залуучууд байсан. Бас тэр жил би бас сэтгэл гайгүй байсан. Тэгээд ер нь сайхан сайн барилж байгаа шилээд барилж гэж бодоод ч авах юм байсан ч гэсэн шилж амарч өрлөсөн. Тэгээд Мөнхбаттаа унсан. Мөнхбат маань тэр чигээр бас сайхан барилдаа цаашид бүгдийг нь айдвалж гисэн. Тэгээд тэр хүүхэд унсан. Тэрэндээ би нэг юм боддог юм уус дотор бэлгшээж явд. Сайхан залуутай барилдаад ингээд цааш нь замын гэж чивчээ гэж бодож бэлгшээж гэдэг тийм. Тий, 2011 онд 90 жилээр бүтэ 8 даван тунж барилдаад. Тэгээд гараад нэг ч удаагүй. Тэгээд унсээ. Тэгээд манай Мөнхбат маань цаашаа сайхан барилдаж авраг болсон. Тэгээд сайхан барилдаа болсон гэж би хөвдөө боддог. Ардын хувьсгалын 90 жилийн аваар төрүүлсэн шүү дээ 1924. Тэр яг тэр 2011 оны 7 дугаар сарын 12-ны өдөр бол маа найзын тэр дайчин жин чанар бол хамгийн дээд зэгтээ үрсв. А миний сая дайчин гэж хэлдэг бол яг тэр өдрийн барилдаа. Тэр өдөр байгаа Мөнхбатаас бол тов тодорхой харж байна. 10-ын даваа дуусаад нүдэндээ нулимстай гарч ийлээ. 11 онд бол яг бид нар чинь их сургууль төгсөөд чи удаагүй шүү дээ ажил дээр дөнгөж гарч ирсэн. Тэгээд бидний үеийн найзууд залуучууд амжилтанд хүрч болд юм байна гэдгийг бол тухайн үед яг анх удаа миний толгойд ийм бодол орж ижсэн найзаа гараад. За манай Мөнхбат бол ер нь бүх холход нэг юм дуулах л өстэй хүн гэдэг. За тэрнээс хойш тэгээд аймгийн заан, улсын начин, улсын харцаг. За тэгээд Монголын үндэсний бүхий манлай цол болох аврах цолонд хүрсэнд ер нь найзуудынхын зүгээс их баярлж багтж явдаг. За үншэрийн үсэх мөртөө гаргалаа та. Ардын хөвслийн 92 жилийн баяр наадмаар 7-ын даваанд та аймгийн харслан төвшин баярыг амлаж авч байгаад ер нь бүгд сонирхчод за тэр цэнгэлтгэж цугласан Мөнхбат даврыг Монгол бүхийн жудаг Ирэмбиг харуулж байна гэж хэлжсэн. Энтэй би ч зөвдөө санал нэг байсан. Тэр ам авсан барилдааныхаа талаар. Мөнхбат даврын барилдсан. Тэр хоёр чинь хэдийн даваанд өрлөлдөг лээ. 7-ын даваанд л тий. 7-ын даваанд бас сайхан уран хурц барилдаан гаргаж үзэгч төмнөг бас уул галдуулсан сайхан барилдаа хийжсэн. Тэр одоо санагдчих тий. Сүүлдээ сайхан шууд нэлээд өрсөлдөөнтэй барилдаан болж байгаа санагдчих. Тэгээ зулгааны барьцсан дээрс Мөнхбат даврыг авч ирсэн тий. Тэгээ тэр жилийн наадмаар ингээл бас ажиглаж яхад та бас нэг үндэсний бүх гэдэг спортыг би бас өөрөө бас нэг авраг болцсон учраас энэ спортын эзэн бас те энэ спортыг бас ингээд нэг арай өөр талаар харуулчих юмсан гэсэн тийм эрмэлзэл байсан. Тэгээд тэр наадам дээр төвшин байр ингээд манай аврагууд маань бас ингээд шууд өгөөлсэн л те. Бас тэгээд би бас тэр үед бас нэг жоохон юм бас бодогдоод за бас Монгол үндэсний төвшин байр нэгэнт л одоо бас Монголын хайртай аавын хүүхэд те. Бас Монголын гарт түмний бас хайртай хүн болцсон хүн чинь
бас Монгол улсын заан цолны босгон дээр би аваад хийжсэн л дээ. Бас найз. За би бас чамайг энэ даваанд өнгөрөөчхөө те. Дараад нь авчихсан намайг гэдэг ингээд би ингээд тим ярьжсэн. Тэгээд би бас за одоо үндэсний өвх гэж спорт бас арай өөр спорт те. Кичнээ анж одоо би бас төвшмээрээр дамжууд үндэсний хөөхийг бас арай өөр шүү гэдгийг байдлаар бас үтнес авч амлаж авчих. Тэр байрлалдаан бас нэлээд ширүүн болоо. Тэрнээс ч хойш одоо бас төвшин баярыг дэмждэг хүмүүс ч юм бас цаг тамагтаа шүүх цагтаа дөгөөд одоо шилджсэн гээд. Үндэсний өвх бол нэг талаараа бас тулааны төрөл шүү дээ, тий. Одоо нүцгэн бихээр одоо хоёр залуу гарч ирэл одоо өксөх үзэл дуусчаа. Ургасныхаа дараа жил дөрвийн дагаа оноолт. Оноолт нутгийн бүх бүрэн төгсдөд таарсан. Өмнөх жилийн аваргыг бол наадамч болон үзүүр төрөнд дараагийн цол руу явах байх гэдэг хүлээлтөж дөрвийн даванд унаа төгсөн. Тэр барилдаанаа эргээд нэг дурсаач. Оноолт гэдэг бол бас хатуу таарч байна лээ. Төрүүлэх бүхтээ бити таараасаа гэж наадамд очтгийг юм гэсэн. Тэгээд бас тэр өдөр бас төрүүлэх бүхтээ таарсан юм байна. Тэгээд бас яг тэн дээр бас зүгээр бас барилдааны явцад бас ингээд би бол одоо хайж явсан шүү дээ. Тэгээд одоо яагаад ч юм одоо миний гарны мөрний одоо булчин тасраад одоо мөр гараад тэгээд барилж чадахгүй цаашаа эргээд одоо унжилсан. Тэгээд одоо төрүүлэх хөхтэй таарсан юм чинь одоо яг кичнээ бэр их байгаа ч гэсэн цаанаас нь юм болохгүй одоо ингээд зөвцүүлдэг юм байдгийн болов уу гэж боддог шүү дээ. Тэгвэл яг тэр барилдааны үеэр гэмтэл авсан юм байна. Тий, тэр барилдааны үеэр яг гэмтэл авсан шүү дээ. Тэгээд гарандаа бас хүнд хүртэл авсан. За суугаад мордлоо. Мордлоо. За мордлоо, мушглаа. За ард нь гарсан одоо ер нь бол эндээс одоо ер нь гүйцэх хэрэгтэй. За их л сонирхолтой барилдаан боллоо одоо. 13 оны наадмынхаа шүгийн дөрөвт цолны хайрын байр ам авсан. За авж болох сонголтуудаас хамгийн эвгүй сонголт гэж хэлж болох бас гончиг дамбыг авсан. Тэгэд ер нь бол зүгээр ин хүмүүс ярьж байгааг сонсон л доо. Бүх гэдэг чинь бол зүгээр нэг хоёр хүн гараад азаа үзээд те бэраа үзээд байгаа юм бишээ. Бүх хүн гэдэг чинь ам аавна гэдэг чинь ухаанаа уралтуулж байгааг хэллээ, илэрлээ гэж ярьж байгааг сонсчихсан. Тэгэхээр ам аавна гэдэг маш чухал юм шиг санагдаад байна л да. Тэр жилийн наадмаар ур жил нь яаж Эрхэн Баяр авраг Батмунх цаан онцөг дом гард битгээд оцорсон. Тэгэл одоо онцөг домбыг аваад барилдсан заа тэгэт. Тэр жил онцөг дом намайг хаяж гард болох аятай байсан юм байлгүй те. Өнгөрсөн жилийн наадмаар бол одоо тавын даванд ягаад ч юм алтуугийг авчмар санагдаад байсан. Тэгэл гарал алтуугийг авчаад орж сууж ирсэн. Тэгэл хүмүүс янз янз алтуугийг авчдаг юм яагаад авчиж байгаа юм те гэдэг. Нэгэн тал одоо бас дээшээ барилдсан том цол бодож байгаа юм чи. Бичиг нэр өгтгээл. Тэгэл яг бас авсныхаа дараа бас манай аав стежонд бүх үзэж байгаад намайг алтуугийн авлаангүй шууд уурлаад стежоноос гараа явчихсан. Одоо олон жил юм барилдсан ийм хүнийг очиж аваад тэгээд. Тэгээ бас одоо тэр олон хүний хүлээлт үүсгэсэн. Тэр олон хүний одоо хайр юуг одоо болчоос гэсэн тэр эрэг сайх энергийн дээр одоо тийм хүнийг очиад авцсан. Одоо миний бас буруу алдаа байсан юм болоо гэж боддог шүү дээ. Тэгээд одоо алтууйгд өвдөж ороод алтууйг бас надаар бас начин цол авсан. Тэрний дараа манай монголчууд ч бас одоо сүүлийн үед үндэсний өвхт нэг тийм сонь жишг тогтцоод байна шүү дээ. Хүнд унцгаар өвчлөө гэдэг, хүнийг хайчгаар авчлаа гэдэг. Өнөөдөр үндэсний өвх гэж одоо энэ спорт зүгээр гадна талаас харахад хүн тэрийн эрэгтэй бөхчүүдийн бие бэлдрийг өнөөдөр харж байгаа тийм ямар хөө бие бэлдртай хүмүүс байна. Бас бөхчүүдийн тэр одоо тэр Монголд бас нэгэнтэйгээ хөндлөлдөг, нэгэнтэй бас ялагддаг, нэгийгээ ялж чаддаг тийм сэтгэхүүнүүд бол үндэсний өвхт байгаа. Тэгэхээр энэ олон давуу чанарууд, энэ олон юмыг бас цааш нь заах үржлүүлэх юмсан. Энийг бол улам бас өрхцсэн юм энэ бас шинээр судалж энэ өрхцсэн юм энэ бас гаргах юмсан гэсэн тийм байд. Монхот аварга 2002 оны өсвөрийн улсын аварга шалгаруулах тэмцээнээс үндэсний бүхээр тууштай барилдаж эхэлсэн. Тухайн үед үеийнхнээсээ биеэр хамгийн бага байсан аварга маань аавынхаа томцсон үстэй дээлтэд ирж ичгтээ өмсөхөөс эмээж байсан гэдгээр. Гэсэн ч өөрөөсөө том биетэй бүхчүүдийг даваад ирэхээр дээлэндээ томдож байгаа мэт санагдж байсан гэж найзууддаа хөвжөлдөн ярьсан нь энгийн нэг яриа биш юм. Биеийн хөвжлөн амжилтанд ихээр нөлөөлдөг. Үндэсний бүхний спортын дээд алдар
авраг цолонд хүрсэн ч гэсэн одоо ч том биетэд тооцогддог нь түүний өндөр сэтгэл зүйтэй тамирчин гэдгийн тод баталгаа юм. Энэ цагт барилдаж байгаа хүчит бүтчүүдээс өндөр цолонд хамгийн түрүүнд хүрсэн нь Монхбат авраг. Энэ ч утгаараа Монгол бүхийн эренд жодгийн үлгэрлэл болж яваа бүх гэдэгтэй маргах хүн цөөн бизээ. За наадам төрүүлж үдсэн үнээс асуухгүй бол болохгүй бах. Наадам төрүүлээд үзүр төрний бүх энэ дээр гар чагналаа авахар яг ингээд наадам чуулган тэр хүмүүсээс одоо юу гэдэг харж баясаж цэнгүүмээрэд л нэг их болон цагдаагийн хамгаалалт гарч ирэл учиргүй л ингээд аваал явчихдаг шин. Тэр бол надад бол маш цохимжгүй харагдав. Яг юунаас юуг хамгаалаад байгаа юм бол тэр яг бүхчүүдийн хувьд ямар санагддаг бэ? Би бас энэ дээр нэг зүйл би бас ингээд гарч ирэл энэ дээр тухайн үед ингээд төрүүлээд гараал хамгаалалт авцсан ингээд бас сэжонаас гараал явчихсан л дээ. Маргааш өглөө нь би уяачтын наадам дээр явуутсан. Харж ирсэн Эрхэн Баяр аварга тэр жигд үзүүрлэлцсэн. Миний урд машинаасаа бууж авал алхаал ингээд хүмүүст гар барайл. Ингээд гаас сэтгүүлч тэр ярилцлагаа бол орчд. Тэгэхээр би бас яг тэр зэсгээр орчих юм болгоод машинаасаа бууга алхацсан шүү. Тэр манай монголчууд ч бас нэг юмд бэлгшээдэг тийм ээ. Юмыг бас нэг өөрөөр харддаг бас тийм ард юм. Тийм учраас нэг төрөө бүхт гар хөрөх ч үздэг юм уу? Одоо төрөөсөн морины хөл савдагтай адилхан. Тэгэхээр пирхэл тэр ол аймт ингээд дайрц. Би бас 3-4 5 том залуутай явж явсан. Тэр маань дийлдэх байгаас сүйдөөр цохоод байгаа юм уу? Яагаад байгаа юм? Хүлс аваад байгаа юм уу? Зүгээр учрын олдох байгаа майхны буландуу очоод шахагтад унтцсан. Тэгэхээр зүгээр арайш нэг олон хүний гэдэг юмэр босч аваад гарч ирлээ. Тэгэхээр хамгаалт авах. Тэгэхээр хамгаалт авах шаардлагатай юм болов уу гэж утсан шүү дээ. Аюул болж байгаа тийм. Монгол улсын ер нь бол үндэсний бүх оргил цол аврах цол. Гэхдээ тэрнээс дэше цол байгаа. Авраг авчихсан хүний цаашдын зорилго нь юу байд юм бол? Дотны найз маань бас нэг өдөр таарат би бас нэг сагс тоглосон. Олсын арцсал тавар. Нэг тэмцээнд оролцсон явж байсан намайг ир загнад. Чи одоо юнит лд яваад байгаа. Тэр бүх гэдэг энэ уул байх чинь талд нь ирчээд хайчаад сагс мах цоглоод өөр юм хөөгд байгаа. Чи энэ уулынхаа өрөөдөр гам гарч үзье гэж бодохгүй нүч гэд. Наад хүнтэй зүйлгүй үзсэн. Тэгээ чи наадах бойлгоо тэр сагсан дээрээс намайг бөрлүүлээд бүх өргөн дээр авчиж байралдуулээд тэр өдөр байралдаа молжис. Тэгээ тэр байралдаа нэг доогуур унтсан. Тэгэл одоо за инста нэр яагаад энэ уулын өрөөний өргөлдөнд нь гарч үцэхгүй гэж чад. Талаас нь яга буцчихгүй гэсэн тийм зориг тавиад одоо бас тэрний гадлаа дууштай маш хичээж гарч ирсэн. Одоо бас тэрний адил одоо бас ахаал аврагны цал ахаад авраг байна те. Бас энэ цолоо баталчих юмсан. Бас энэ залуу сайхан насныгаа энэ хүчийг бас ахаад үзчих юмсан те. Гэсэн тийм хүсэл тэмүүлэл бол байна. За хоёулаа хэсэг хугацаанд завсарлаад одоо үндэсний бүхэн талаар. За манай Мөнхбат их хөвжөлтөө их өөрөө бас нэг тийм яриас хөөхт. Тэгээ нөгөө бид нар нэг дээрх үед хамт явж байгаад бид нарт нэг тийм аимшигхийн юм их ярьдаг бохгүй өөрөө. Тэгэл нэг ингээл өөр хүмүүсийг айлах гэж л ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр өөрөө тийм ярьж итэл хажуунаас нь бидгээр өөрийг нь цочоход өөрөөс амар цочоод айгаад имээгээ те сандраад бүр буу юм болж исэн. Тэгэхээр Мөнхбат аварга маань бас ер нь барилдааныхаа хувьд бол бас их сайн хорц шийдэмгийн барилдаа те. Бас сайхан барилдаа үзүүлж барилддаг юм аварга те. Тэгэхээр хувь хүнийхээ хувьд ч гэсэн бас ёс зүйлгээ их сайхан дэдэлдэг залуу хүний хөнгөлөлтөг одоо бас Монгол хүмүүсийн ёс заншлын залуучууд дүлгэр дууралтлаас их сайхан тийм үлгэртэй сайхан залуу гэж бодож явдаг юм байна тий. Манай одоо галын толгой бүх толгой авраг гэдэг ч одоо манай одоо хамгийн томцолтой бүх одоо тэр утгаараа бид нар бас аврагаа дагаж үлдээдэг. Мөнхбат бол маш их одоо найзуудынхаа дунд эв нэгдлийг их баримталж явдаг. Тийм ээ. Хүний зовсон жаргасан үед хамт байж чаддаг тийм л найз байна. Нэг үгээр тодорхой бол. Тадруу хэлсэн үндэсний бүх бол мэрэгжлийн спорт. Би өнөөс хойш үндэсний бүхийг мэрэгжлийн спорт гэдэг тууштай итгэлээ. Танд сонссоо ч бас мэрэгжлийн спорт болгонд сэтгэл зүйч хамгийн чухал байдаг. Энийг яагаад асууж байна гэхээр заалны барилдаанд сайн барилддаг бүхчүүд яг наадам дээр очихоор биеэ барьдаг ч гэдэг юм уу өөрийнхөө барилдааныг гаргаж чадахгүй байжгаа наадамч олон жилийн турш хүлээлтэнд байсан тэр цолонд хүрч чадлагүй ундаг тохиолдол бий л дээ. Тэгэхээр сэтгэл зүй гэдэг маань үндэсний бүхэд яаж явж байгаа нь сэтгэл зүйчээр одоо ер нь хэн ажиллаж ийн гэж асуучвал буруудахгүй байна.
Ер нь бол улсын наадамд энэ дээгүүрийн наад барилж байгаа бүх чуулгууд бүгд л одоо сэтгэл зүйн өндөртэй бас шалгарсан ирчүүл гэж боддог тийм. Бидний л нэг тэгээд бас уран хурц барилдаантай дээрээс нь сэтгэл зүй одоо юм мунд учраас энэ ардын төрийн наадмын бас авраг цолыг бүтсэн юм гэж би ингэж бодож байгаа гэж боддог юм аа. Одоо манай мөнх очоод мундаг сэтгэл зүйтэй шүү дээ. Одоо бас биендээ байхгүй тийм мундаг сэтгэл зүйтэй бас ерөнхийдөө бас үндэсний бүхний дотроо бол бас харьцангуй одоо бас биеэр бол бас жижиг талдаа ордог. Тэгээд барилдааны хувьд тийм мундаг сайхан зоримог сайхан шийдэмгий барилдааны дандаа хийдэг. Үндэсний хувьд одоо бол сэтгэл зүй гол сэтгэл зүйлч нь одоо багш дасгалжуулагч нь болж явдаг. Одоо өөрөө бас сэтгэл зүгөө ерөнхийдөө голцоо нь өөрсдөө барьж явдаг. Тэгээд одоо нэгдлийн одоо сэтгэл зүйл лам дээр очдог. Миний нэг хувьд бол одоо сэтгэл зүйч бол заавалч байх хэрэгтэй гэж боддог. Би төрүүлэг жилийнхаа наад мөр Баянмөнх аваргын точоод. Баянмөнх аваргаас би 2-3 хоо үг сонсч аваад явж байсан. Тэгээд тэр үгнүүд надад одоо тэр төрүүлэгт одоо маш их хэрэг болсон болоо гэж боддог. Баян аварга одоо тухай үед намайг за чи одоо улсын наадмын төрүүлэх кимжээний бүх гэж бийж амаг харж байгаа. Чи өнөөдөр бүгдийг нь хайж чадчихсан. Тэм учраас чи бол төрүүлж чадна. Давааны цаан даваа байгаа гэдэг бити мартаараа. Битиг өөрөөрө. Гэхдээ тийм үнэлттэй зөвлөгөө дүгжилээ. Наадмын барилдаан сунжраад бүр нар жаргасан байн дуусаад байдаг байсан учраас шодооны барц гэдэг нэг барилдааны төрүүлэх гэж гаргаж ирсэн баг. Гэтэл одоо шодооны барц гэдэг нь ер нь бол бүх үндэсний бүх юм бас гол бараг л мих гэх юм уу? Тийм зүйл болчихлоо шүү дээ. Шотооны барьц гарснаас хойш Монгол үхэвчүүдийн жингийн масны хэмжээ ирсэн юм гэчлээ тий. Тэгээ энэ их том мас өнөөдөр нэгд одоо хүүхний эрүүл мэндийн өнөөдөр маш их хортоо сөргөр нөлөөлж байна. Хоёрд одоо энэ үндэсний бүхийг үзэж байгаа үзэгчд маш одоо тийм хайпхүү. Үндэсний бүх бол одоо нэг осно одоо үзүүр штт тий. Маш одоо хүмүүс үндэсний бүх үзэж тэр хоёр хурдтай сайхан барилдаа үзэж орж иж байгаа үзэгчдийн үүдэх. Тэгэхээр нэгэн тал одоо энэ дүрм юм чинь энэндээ зохицуулсан одоо мас авахын тулд энүүн тохирсон одоо мих бэлтгэхийн тулд одоо бүхчүүд одоо янз янзын арга техник гаргаж байгаа л та. Урам мих, хурд хүч. Уран, хурд. Гоё юм гарах байх тийм байхгүй. Тэгээс манаа нэг бас жижиг биетэн бүхэлж ийсэн юм. Би одоо юм барилж чадахгүй юм байна одоо. Яаж ийн гэдэгс одоо эдэн чи барилтгаал гарах хоёрхан усаа нээж ирэлт гэж цаг болчих юм биш тийм ямар зовлон том. Нусаа нэгэ дэрэгэл тийшээ баацсанд явсаар гал буцаад ирж явтал цаганд болчих юм. Тэгээд барьж аваад золгооны цаг бол унчих юм одоо барилж чадахгүй юм байна гэж хэлсэн. За, давж авраг болсон бүхний талаар асуухгүй байж болохгүй ээ. Эрхэн баяр аваргын талаар та бас их эрхэн баяр аваргын талаар бас их сайхан зүйлийг хэлдэг юм байлаа. Тэ би бас эрхэн баяр аврагтаа бас Монгол Улсаа харцгаа авдаг жилээ бас тавын даваанд бүтээр даарч барилдаад эрхэн баяр аваргаар хараа бас Монгол Улсаа харцсал авч байсан. Дараа жил нь бас Монгол улсын 2024 бүхэн үзүүр төрөнд хойлоо барилдаад бас эрхэн баяр аваргаар даваад Монгол улсын аварга авч байл. Тэгээ эрхэн баяр аваргахан унчаад инээж босч ирээд тахмаагүй явж ирсэн. Тэгээд одоо тэр жилийн юм анзаардаг бол битэрийн үзүүр төрөний зургийг хараараа би эрхэн баяр аваргын доорн зогсцсон байдаг. Тэгээ эрхэн баяр аваргын би гарыг урд бариад дотоо та миний дээр зогсчих гээд тэр үедээ дээрээ зогсоогоо зүрэг авахгүй жисэн. Тэг өнөөдөр бас ах маань бас яагаад ч юм уу сайхан авраг боллоо тий. Бас авраг болох юу таг юм байсан. Мэдээж бас хүндэлж явдаг. Одоо мэргэжлийн спорт юм чинь мэдээж мөнгө төрөхтэй холбоотой. Ер нь бүгчүүд хэрэг орлоготой байт юм ба. Ер нь бүхчүүд хэрэг баян хүмүүс ба. За би бол бүхчүүдийг тийм баян хүн гэж хүмүүс гэж хэлэх юм. Одоо бүхлам хоёр л гаралгаа дэше харуулж явж болох тийм хөвтэй юмс шүү дээ. Зэрэг хүмүүс гэж ярьдаг юм. Тэг өнөөдөр мөнгө хаана одоо реклам үзэх чаана маань тэнд мөнгө байх хэрэгтэй тий. Тийм учраас манай үндэсний бүхий үзэгч бол бас багталдаа байгаа гэж бодож байгаа шүү дээ. Дээрээс нь тийм бизнес рүү янз янз юм өргөсөн тийм юм байхгүй байгаа болохоор тэгэхээр одоо мөнгө бол маш бага байгаа. Өнөөдөр үндэсний хүн бэлтгэл гэж амжилт гаргахын тулд одоо маш их зардал бас гарч байгаа. Тэгээ тэрийг одоо олж байгаа хүмүүс нь одоо нэг
улсын цол авал одоо нутаг орных нь тэ орон байртай машинтай болж байна. Ахгүй бол тэр хүн дэге хинч болж байна. Өнөөдөр нэг баарны хамгаалагч юм уу нэг юмний харуулаар л очиж шүү дээ. Одоо бол барилдааны чанарын мэрэгжлийн төвшөнд очисон мөртлөөс бусад юм бусад юм нь одоо дагаад өгөн мэрэгжлийн төвшөнд очих хэвчээ. Энийг одоо үнэхээр очиж чадахгүй байгаа. Өнөөдөр үндэсний бүхийн зүгээр заалны барилдаанд өнөөдөр 256 бүх барилдаад дунджийн авж байгаа одоо төрүүлсэн бүхий авж байгаа шагнал бол сая төгрөг. Тэгэхээр одоо сая төгрөг гэж ярихаар одоо зүгээр жинийн хүмүүс уух ямар их мөнгө гэдэг ч гэх тэ. Тэр заалны барилдаанд тэр болон бүхийг төрүүлэхэд бол хэдэн сар бэлтгэл юм уу? Тий, тэр хүн тэр нь төрүүлэхийн тулд ямар их зардал гарч тэ? Ямар их ажил хийж яаж тэр заалны барилдаанд төрүүлж чинь. Тэр бол маш одоо юу бол баг байна л гэж боддог. Тэгээ тэр хүн байнгын төрүүлэхгүй шүү дээ. Тэ? Жилдээ хэд төрүүлэх вүлээ? Яах вүлээ? Тэгэл өнөөдөр үндэсний бүх хөгжиж байгаа нэг хэлбэр нь зөвхөн нутаг орны нэг тийм дивжэнүүдийн хоорондох тийм нэг жижиг хин тийм өршөлтөөс болж хөгжиж байна. Тиймээс үндэсний бүхтэр бол ерөнхий том бодлого тийм барьж байгаа цэг юм гэж юм бол байхгүй. Залуу аврах Монхбат химэн олон танигдсан хүчит маань Монголын үндэсний өв соёлыг тээж яваа гэдэг утгаараа үндэсний бүхийн спортыг Монгол бүхийн жуддгийг ирээдүйд хадгалан үлдэх хойч үедээ өвлүүлэн үлдээхийг чин сэтгэлдээ тээж авдаг нэгэн. Тиймдээ ч хэрэгжүүлэхээр бодож авдаг олон ажлынхаа эхлэл болгож хүчний байгууллагын шилдэг 10 бүхийн хамтаар наран ургах зүүн хязгаараас эхлэн Монголын хилийг тойрох төсөл хийлүүлсэн нь амжилттай хэрэгцсэн байна. Энэ бол Монгол бүх Монгол хэлчдтэй уулзаж Монгол ирчүүд бие биенээ мэдэх завшаан болсон юм. Улс нутгаас төрөн гарсан баян мөнх Балжин Ямгэд цуут аваргуудын халааг залгасан тэрээр одоо аварга цолоо баталгаар бэлтгэл сургуультай чамбаар олж увс нуур дивжээнийхээ бүхчүүдтэй үлгэрлсээр байна. Нар мандах үед төржсөн учраас нар мандах гэдэг нэр өгөх гэж байгаад хоёр мөнх аваргын аль нэгнийх нэрээр өгсөн мөнхө таварга. Гэтэл таныг төрсөн тэр жилүүдэд цэрэн тогтох аваргыг эд төрүүлээд явж исэн тэр жилүүд биш үү? Яагаад яг эд төрүүлж явсан аварга биш? Яг өмнө төрүүлсэн аваргаар өгсөн юм бол тэр талаар ер нь асууж ярилцжсэн үү гэж аасан. Тэ бас намаагаар төрөхөд би бас гэртээ төрсөн. Бас эмлэг төрөөгөө. Тэгээд бүх олон нэгэд манай аав өглөө төржсэн нар мандах гэнэр үгсэн. Манаамаг их барьж авсан ээж мэн заин хөөгт бүх болно. Би Монхбат гэж нэр өгнө гэсээр Монхбат гэж нэр өгсөн юм гэсэн. Тэгээ бас хүн бас дуудах нэр гэж бас их чухал юм байх байдаг тий. Байнгын тэр нэрээр дуудуулаад тэгнэ гэдэг. Би бас энэ Монхбат гэдэг нэртэй болоод энэ сайхан аварга болоод бас тэгээд бас аваргагийнхаа найран дээр Монхбат аваргыг өрөөд Монхбат аварга бас тэр энэ дээрээс бас Баянбаатар аварга ирсэн байсан. Баянкорго ирсэн байсан бас хөгжилтөө наргантай гоё юмнууд ярьж ирсэн л дээ. Одоо Баянмөнх гэдэг цолтой тэр хоёр чинь бас нэг үндэсний үхийг бас нэг ингээд нэгийгэ муулаад байгаа юм шиг харагдаад байгаа мөртлөө бас үндэсний үхийг бас өнөөдөр амд байлгаад байгаа хоёр хүн чинь тэр хоёр хүн шүү дээ тий. Тэр хоёрын өрсөлдөөнөр тэр бүх ярихаар тэр хоёроор дамжуулж ярьдаг. Тэгээ тэр хоёр хүн Мөнх Тавраг бас хошигнод одоо Баянмөнх нэртэй одоо хүмүүс байна байна ачин ачингууд бол байна бат эрдэнэ гэсэн бас баг бас цолтой хүмүүс байна. Тэгээд одоо сая акухаа ярьж инад руу аава хэн төрүүлвэ гэлээ. Тэгэхээр би ааван төрүүллээ гэлээ. Тэгээд наргант юм ярьжсэн. Тэгээд энэ уусад нэг айлт нэг хүүхд төрсөн юм байна. Тэгээд тэр үед энэ баян хөтөр л гайгу барилж яасан юм байна. Тэгэл энэ мөнх код гэж нэр өгсөн л байгаа байхгүй гэдэг одоо ирсэн гараад энэ. Инээл гэж бас баян наргаж илээ бас. Тэгээ бас тэр сайхан хүний бас тэр хүний нэрийг бодож бэлгшээж нэр аваад тэ. Энэ 2021 дугаар зуунд бас хоёр аварга адилхан нэртэй аварга бас бол төрсөндөө бас бэлгшээж баярлж явдаг. За баярлалаа аварга нэвтрүүлгийн манай урилгыг бид нэлээдгүй цаг зав зарцуулсан. Тэгээд миний хэлэх туудаг мэдээж та хүссэн тэр амжилтандаа хүрээрэй. Амжилтандаа хүрсэн эргээд уулзаад бас дахиад ярилцах өдөр байна хаа. За баярлалаа.